Хөдөлгөөнд краныг зөвхөн ачаа өргөх мэрэгжил эзэмссэн хүмүүс ажилуулна. Хөдөлгөөнд краныг ажилуулахдаа краны чадал тохирсон мэрэгжлийн үнэмлэхтэй эсхэн шалгаарай. Зөөврийн краныг суурилуулах үед тулгуур хөлийг тултал сонгох гэх мэт дараах зүйлсийг анхаараарай. Кранаар ажиллаж байхад өргөсөн ачааны доогуур орж болохгүй. Дараах зүйлсийг заавал анхаараарай. Экскаватор ба ачааны кран ашиглан ачаа ачих буулгах үед эргэх радист орж болохгүй. Аюулгүйн гарцыг аюулгүй болгоцгоё. Татлагын ажилд дараах мэрэгшил шаардлагатай. Татлагын ажлын үед заавал 3, 3, 3 гэсэн ажиллагааг хэрэгжүүлээрэй. 30 см өргөөд өргөсөн ачааллын тэнцвэрийг шалгаарай. 3 секунд нь өргөсөн ачааллыг зогсоож, татлагын статусыг шалгана. Татлага өргөгч нь өргөх үед өлгсөн ачаанаас 3 метр хол байна. Дараах байдалтай төмөр утсан татлагыг хэрэглэхийг хориглоно. Харсан тохиолдолд нин даруй солиорой. Татлагын ажлын үед төмөр утсан татлага болон ачиж байгаа ачааны хооронд хуруугаараа хавчуулах, ачаа татлагаас мултарч ажилтан дээр унах гэх мэт ослууд их үүсдэг. Үүнд анхааралтай ажиллах шаардлагатай.